За дараагийнх нь одоо хэвэл энэ дээдлэлт нь search or type command гэдэг байгаа. За тэгэхээр энэ дээр бол одоо нэлээд олон зүйл бас хийх боломжтой байна. За ингээд дээр нь дарангууд за forward slash юм уу it sign дараад тэгээд командууд нь гарч ирнэ гэж байна. За чинтэл forward slash дараад үзэх юм бол ингээд зөнтө олон командууд байна. Жишээ нь activity. Тэгээ одоо хин нэгний activity-г харах гэж байна. За жишээ нь энэ чинь би бодлогыг харъя л. See activity. See someone's activity. Аа за энэ дээр дараад энэ дээр бодлого гэх юм бол одоо бодлогын одоо сүлд хийсэн юм бол энэ бодлого гэдэг залуу маань бол шинэ project үүсгэсэн байна. Тэгээ new project гэдэг одоо энэ ч үүсгэсэн шүү дээ. Шинэ team үүсгэсэн байна. Аа үгүй хотлоо ярьцгаа. Бодлого гэдэг залуу маань юу илээ? За энийг харъя л да. Дээр нь даруулъя. А new project гэдэг энэ болохоор нэр нь private team. Тэгэхээр new project гэдэг үү чат. А энэ дээр юм бичсэн юм шүү дээ. За энийг үсгэсэн байна. А за энэ сая team ойлгомжгүй байв уу эсвэл би. За ингээд дарангууд activity new project test team дотор new project цаг нь ойлгомжтой юм байна л да. Test team дотор new project гэдэг юм үүсгээд тэрэн дотор ийм юм бичсэн байна. Hello Bimba авир мэдгэж утсан байна. За тэгвэл энэ дээр ондоо амтга бичээд үзэлт test team дотор new тавьж очир. За comment again гэж бичижээ. За тэгвэл одоо энэ дээр ингээд activity бодлого гэх юм бол за энэ бол ингээд шууд бичиж комментууд нь бүгд харагдах юм байна. За дараагийнх нь арай. За боломжтой байна уу юу гэдэг нь одоо шууд эндээсээ. Аа үгүй энэ өөрийгөө нөгөө нэг шууд чатлах ч юм уу ямар нэг юм одоо team дээрээ сууж ийна гэдгээ шууд статусаа өөрчлөх юм байна. За энэ хол байна гэдгээр. За энэ болохоор set your status to be right back. За удахгүй хүрээ дэрнэ. Төр гарах гэж байгаа те. Copy map ч юм уу нэг хүнтэй уулзах гад утасны дуудлагаар гарсан тохиолдолд энийг ингээд тавьчих юм бол бусд хүмүүс ч шууд энэ ингээд энд өөрчлөгдөж байгаа юм биш үү? Одоо чинь бодлого. Биш э миний аккаунт энэ дээр өөрчлөгдөж байгаа юм байна. Be right back гэд. Энэ дээр өөрчлөгдөж чинь за энийг нь бусд хэрэглэгчд лөө ороод үзье. Чат. Чат руугаа орсон ч надад хүн байхгүй байна. За Teams руугаа ороод members-ээ харч. За тэр энэ дэр Bimba Environment. За удахгүй буцчих ярина гэж чинь. За энэ маань болохоор бас юу таачих вэ? Испани хэлтэй болсон байна. Тэгэхээр энэ дэр харсан нэг дэр юм шиг. За тэр энэ дэр be right back. Гэт за буцаад диск юу лгаа. Энэ лгаа очиад за дараагийн команд нэрий. За энэ дэр бол бүр гээд явсан гэдгээр ингээд тохируулчих юм бол энэ багх. Үвэй гэт ийм болчих юм байна. За ингээд өөрөөх статусын талаар бол ийм байна. За доошлуулаад явангуут call someone гэж байна. За хин нэг л шууд дуудлага хийх юм байна. За шууд хурдан чат хийж болох юм байна. За би энэ шууд бодлоголоо. Тэ. Уцаав. Гэт ингээд биччихэж болох юм байна. За дараа. А дахиад нэг enter дарж авах юм байна. За дараагийн command гэд ингээд авах юм бол don't disturb гэд. За бити саад болоо. Go right to team or channel. За эндээс go to болоос их зүгээр юм байна. Team ямар нэгэн юулаа ингэ шууд энэ чи team дээр үүсгэсэн одоо channel ч юм уу тий аль нэг л шууд явна гэж байна. За тэгээ дараа нь help. За help авах юм. За join. За нэгтгэх нь key гэх юм бол keyboard shortcut. Одоо энэ ингээд харах юм байна. За энэ бас зүгээр юм байна. Дараа нь харж байгаа цэжлэх юм бол хэрэгтэй зарим нэг юм ингэ цэжлэх зүгээр. За mention гэд хүн mention гэн байна. See all your mentions гэж.
За намайг одоо меншнсэн бүх одоо юмнуудыг одоо эндээс би харах юм байна. Хамгийн сүүлд юм надад ямар юм хэлчих вэ? Намайг ямар conversation-д ямар харилцаанд оруулчих вэ гэдгийг эндээс харчих болох юм байна. За org chart-ыг харах гэнаа. А над бас org энэ бас organization account биш болохоор энэ бол харагдахгүй. За дараа нь saved see your saved list. За энэ дэр юм хадгалсан бол харагдах юм байна. Тэгэхээр над хадгалсан list байхгүй болохоор энэ дэр юуч байхгүй. За test call unread зөвхөн бүх уншаагүй activity-үүдийг харах. За what's new гэдэг. За энэ бол одоо application-ы хадлаар сүүлд ямар шинэ юм гарчсан тэрийг харах боломжтой юм байна. За it sign дээр дарах юм бол за хин нэгэнд одоо баяр хүргэх гэж YouTube гэдэг шууд ингэ бичлэг ачиж болох юм байна. YouTube канал style. За шууд ингэ ямар нэгэн бичлэгийг тэгэд яах юм бэ ингэ хуулж аваад тэгээ чат матер эргэлэх юм шиг байна. За тэгэхээр магадгүй зориулт нь зөв YouTube болохгүйгээр эндээс ингээд хайчих болно л гэж байгаа юм шиг байна. За дахиад end sign дарах юм бол за мэдээ шууд хайчих болох нь. За мэдээний за Bing News гэд зэн гараад төрлөө. За тэгэнгүүт COVID map Google гэдэгч. За Google-ийн COVID map-ыг за энэ Google-ийн search шиг бол хайхгүй мэн мэдээл хайх юм байна л да. За ингээд мэдээ корона вирус USA today. За их юм л ингээд USA today-ийн мэдээнүүд гэж гарч ирэх юм байна. За CMOR гингүүд ингээд дахиад ингээд энд хайх одоо бин лөө орж хайхгүйгээр эндээсээ шууд хайх юм байна. За дахиад доошоо юу нэр places. За ямар нэгэн газрын талаар мэдээлэл авах. За хувьцааны мэдээлэл авах, цаг агаар авах. За цаг агаарын нэмчээ. Шинэ маргашин цаг агаар гарч байна те. Улаанбаатар гэд хайхаар юу болчих юм аа? Fahrenheit-ийн дэмээр температураар гараад ирлээ.